Ингээд албал бүр маш муу. Орчин цагийн оюун санаа. Байж юу лээ? Жи хүүхдийн дуу өстэй. Яавал муу муу, тэгээд яавал бүр муу гэд. Аяя, тэр тун муу авирн ихтэй итгэхээр бүр ч муу, анхаар засаж авахгүй бол тэр л хүүхэд маш муу. Яг хав сүүлд бол яг Улаанбаатарын нулимс гэдэг жоохон dark. Ер нь бол Улаанбаатар толгүй байгаа, бүтэхгүй байгаа бүхнийг л дуулдаг шүү дээ, тэ. За, энэ удаа бол энэ бол шал өөр, бүр тэс өөр. Hey yo, what's up, what's up? За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, амралтын өдрийг сайхан өнгөрүүлж байгаа гэж найдаж байна. За, өнөөдрийн reaction party-г нэгэн гайхалтай уран бүтээлийг бол хэдүүлээ сонсох гээд ингээд бэлтцсэн байна. Тийм ээ, энэ бол Гинжин, Desant болон iStop-ын Богийн нэрийн хамтарсан Инда хүрээ. North side oh, south side oh, west side oh, east side oh, north side oh, south side oh, west side oh, east side oh. Үнэтэй тэнгэрийн доогуур үзүүртэй модны дээгүүр. Сонгосон beat нь хийгүү стил имиж энэ тэр вэгүү. Миний Улаанбаатарын ирнэ бол шүгэн мөнгө ховногоор болж амар юм болж алдаа тоноо Toyota гэж. За, let's go. In the hood. Big Hoss. In the hood, Гинжин, Desant, iStop Bogi. What's up? North side oh, south side oh, west side oh, east side oh, north side oh, south side oh, west side oh, east side oh. Дөрвөн уул 800 хэс тэндэ хүрэ. Бид хүрэ boys, motherfuck, that's where I хүрэ. Зүүнээс баруун, урдаас хойд бүгд түлш дүүрэн. Эндэ хүрэ эзэн байх бидний үүрэг. Хүрээний залуусын харц нь хүйтэн кино. Хүрээ хүүхдүүдийн чимэг нь хөө өгсөн кино. Хүрээтэй том бол хүрэх газар дүлгэн кино. Хүрээ хүрээ тэгээд өөрийн нүдээр үз. Би дахиад дэлхий байр болгонд байд биш бас нэг Chuck Norris. Үгэнтийн хамт сүдэрт кадр тас тавта Norris. Золбон газраар илүү золбон чиний шүтдэг Paris. Хажууд нь барди важ манай муу халтар дээр. Гадныхан шүтэж хотоо мялхад миний шижиг гүрэн. Муулан байжинд амьдардаг бол чи хоёр нүрдээ. 24 цагийн багтан хосол амжин чүвэ. Гэвч одоо харлан би бурхан гусаж ялгаагүй түн. Үнэтэй тэнгэрийн доогуур үзүүртэй модны дээгүүр. Сонгосон beat нь хийгүү стил имиж энэ тэр вэгүү. Шүдний завсар сэкүү ёстой ганц газар гэхүү. Арын хаалгаа нэхүү хоёрын хооронд юм хум хийхүү. Хүн чанаргүй хушгүй хачин пизда нартай хайсгүй. Олсон ашгаа хуваач ертөнцийн товшоор тасгүй. Хангай нутгийн хүү би хадан мөнгөн аяг сүү би. Хүйтэн байсан сэтгэл дотроо галтай алхан юу би. Улаанбаатарт хайртай амьдрал минь муутай сайтай. Орсон гарсан сүтэй цайтай гүйлгээ ухаан сайтай. Толгоос эрэг зайтай арван хэдэн хүний тайтай. Хүрээ хөвгүүд явж замаас нь хол зайтай флайтай. Дөрвөн уул 800 хэс тэндэ хүрэ. Бид хүрэ boys, motherfuck, that's where I хүрэ. Зүүнээс баруун, урдаас хойд бүгд түлш дүүрэн. Эндэ хүрэ эзэн байх бидний үүрэг. Хүрээний залуусын харц нь хүйтэн кино. Хүрээ хүүхдүүдийн чимэг нь хөө өгсөн кино. Хүрээтэй том бол хүрэх газар дүлгэн кино. Хүрээ хүрээ тэгээд өөрийн нүдээр үз. Миний Улаанбаатарын ирнэ бол шүгэн мөнгө ховногоор болж амар юм болж алдаа тоноо Toyota гэж. Хийя дуусахыг би хийж хүчтэй зүйлсэд тольж сэвтэ байгууга хэмээн худлаа ихтэй. Үнэн гэвэл бүгд мэднэ Монгол залуусын байвал муу. Хөө, хичнээн хүн байгаа даа байж. Тэгээд албал бүр маш муу. Орчин цагийн оюун санаа ядуу юм уу? Хамаагүй мó хамаач хүрээгүй мó. За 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 сэдвийг залуус байгаа нэгтэй заавал хүрээд ирээрэй гэж хэлдэг. Тодорхой түмэн байна угзаа ойболдэ төлөөд бай. Энэ бол миний хүү. Хүүд. North side oh, south side oh, West side oh, east side oh, north side oh, south side oh, west side oh, south side oh. Дөрвөн уул 800 хэс тэндэ хүрэ. Бид хүрэ boys, motherfuck, that's where I хүрэ. Зүүнээс баруун, урдаас хойд бүгд түлш дүүрэн. Эндэ хүрэ эзэн байх бидний үүрэг. Хүрээний залуусын харц нь хүйтэн кино. Хүрээ хүүхдүүдийн чимэг нь хөө.. Alright. За энд нэг уйгарч монголч байна. Гэхдээ би ер нь бол одоо бүрэн уншиж чадахгүй байгаа учраас доор коммент хэсэг дээр бас хүмүүс ерөнхийдөө орчуулад ингээд яг монгол одоо кириллик тавьсан байна. За тэрийг уншаад өгье. iStop хамтлагийн ахлагч Оргил Эрдэнэ тэнгэр дэвшлээ. Бидний төлөө хийсэн бүхэнд талархаж Монголын бүх хип хоп рэпперүүд гүн эмгэнэл илэрхийлж байна гэд. За ер нь бол одоо Оргил Эрдэнийн одоо өнгөрсний араас бол одоо маш том уран бүтээлээр бас хүндэтгэл үзүүлж гүн эмгэнэл илэрхийллээ гэж би бол одоо хувьдаа бодож байна. Тэгээд энэ удаагийн хамтрал бол үнэхээр тасархай хамтрал байлаа. За миний хувьд бодлоор бол юу гэж дүгнж байна вэ гэхээр за яг одоо үед бол хамгийн одоо цойлж байгаа, хамгийн бараг урдаа барьж байгаа бас ингээд олон улс руу ч гэсэн гарч байгаа рэпер бол Гинжин бол мөнөөсөө мөн. За энэ хүний тухай бол одоо нээрээ өдөр болгон л ингэж сайжирч байгаа, өдөр болгон л чанартай, үнэхээр cool shit хийж байгааг нь бол бид хүн ингээд харж байна. За дунд үеэс гэх юм бол одоо десант тэ одоо десантын ямар дуутай, ямар шууран бүтээлч билээ тэ ярилтгүй бас мэдж байгаа. За тэгээд мэдээж одоо Монголын хипхоп урлагийн хамгийн том төлөөллийн нэг iStop. За болон нөгөө талд Lumino, Даймба, Инх. За тэгээд олон олон хамтлагууд байгаа. За тэр хамтлагуудын маш том төлөөлөл бол мэдээж одоо Боги, iStop хамтлаг. За өмнө нь бол Гинжин iStop-ын Богитой хамтарч одоо Хувь заяа хэмээх уран бүтээлийг бол гаргасан. За тэр уран бүтээлийг бол бид хүн Free Thinking одоо reaction party-гаар бол аль хэзээ оруулчихсан байгаа. Хэрвээ та бүхэн тэр reaction party-г одоо үзмээр байгаа бол Free Think channel руу ороод за тэгээд энэхүү одоо бичлэгийн төгсгөл дээр бол би линкийг одоо шууд дарахаар ингээд тавиад оруулчихъя. Тэгээд та бүхэн хүсэх юм бол үзээрэй. За тэгээд дуу руу эхлээд орцгооё гэж бодож байна. За ингээд энэ хүрээ Улаанбаатар хот өөрсдийн гэсэн нэгэн ийм үнэхээр тасархай дуутай боллоо. За хэдэн жилдээ л энэ дуугаа бол дуулах байх. За ер нь ингээд бодоод байсан чинь Улаанбаатарын тухай ер нь ингэж яг ийм доош доошныхоо хэсгээр л ер нь дуулсан байт. Гэхдээ хүүд гээд дуу байгаа. За тэгээд өшөө одоо ямар шууд дуунууд байгаа. Ерөнхийдөө нэг тийм Монгол гээд ингээд том хүрээгээр нь ийм дуулсан бас нэг дуунууд Ян Можи ч юм уу те ингээд уран бүтээлчд байдаг бол энэ удаа харин Улаанбаатар хотыг тэр чигээр нь ингэж бас даа хүрээ болгож гинэ даа хүрээний тухай одоо нэг бас тасархай дуу гарч ирлээ. За нэг ёсондоо одоо өмнөх одоо хипхопын одоо эхлэл чинь болвол те Жи хорооллоос ахуулаад тэгэл гэр хороолол болон одоо хотын төв гэсэн нэг юм тусгаарласан юм шиг нэг тийм уран бүтээлүүд гардаг байсан бол энэ удаа те хот гэдэг чинь бас юм тусдаа боллоо. Хүрээллийг бол те томрууллаа. Хотынхон гэр хорооллынхон гэж ерөөс ялгаа больчихсон. Энэ да хүрээ гэж ингэж даа хүрээ гэж тодорхойлоод тэгээд бас тэр хэлж мэлж байгаа үгнүүд нь байна шүү дээ те. Даа хүрээн дээр тэгээд хүрээ дээр тэгээд нүдэрээ үзээ гэд. За эхлээд хэдүүлээ сонсоод ямар ч байсан дөрвөн зүгийг бол дуулж байгаа надад үнэхээр та одоо таатай байна. West Side. South side, West side, East side, North side, South side, West. За North Side, South Side гэдэг тэгээд чингэлтэй дүнжин гарав. West Side, East Side сонгон хайрхан чингэлтэй. Дөрвөн уул найман цохис тэндэ хүрээ. Бид хүрээ boys motherfuck that's where I хүрээ. Зүүнээс баруун урдаас хойд бүгд түлш дүүрэн. Эндэ хүрээ эзэн байх бидний юурэг. Хүрээний залуусын харц нь хүйтэн кино. Хүрээ хүүхдүүдийн чимгэн хөө бөгсөн кино. Хүрээтэй том бол хүрэх газар төлхөн кино. Аа. Хүрээ тэгээд өөрийн нүдээр үз. Би дахиад дэлхий байр болгонд байд биш бас нэг Chuck Norris. За эний чи ямар дуун дээр хэлдэг лээ? Байр болгонд Chuck Norris гэж. Улаанбаатарын нулимс. За юу штэ нөгөө нэг Гинжин тэгээд Young Moji за Татар гэсэн одоо хамтрал дээр Улаанбаатарын нулимс хэмээх уран бүтээл дээр Гинжин байр болгонд нэг Chuck Norris гэж хэлдэг юм байна. За тэгэхээр яг хав сүүлд бол яг Улаанбаатарын нулимс гэдэг жоохон dark ер нь бол Улаанбаатарт болохгүй байгаа бүтэхгүй байгаа бүхнийг л дуулдаг шүү дээ тий. За энэ удаа бол энэ бол шал өөр бүр тэс өөр. Үгэнтийн хамт сүдэрт кадр тас тавтан нойрс. Золбон газраа гэлүү золбон чиний шүтдэг Paris. Хажууд нь бардиваж манай муу халтар дайр. Вэж та юу гэнэ? Хажууд нь бардиваж манай муу Байж юу гэж сүдэрт кадр тас тавтан нойрс. Золбон газраа гэлүү золбон чиний шүтдэг Paris. Хажууд нь бардиваж манай муу халтар дайр. Хажууд нь бараг девач манай муу халтар дайр их. Адынхан шүтэж хотоо мялхад миний шижиг гүрэн. Муулан байжинд амьдардаг бол чи хоёр нүүр те. 24 цагийн багтан хосол амжин чүвэ. Гэвч одоо харлан би бурхан гуйсаж ялгаагүй түн. Үлдээ тэнгэрийн доогуур үзүүртэй модны дээгүүр. За, десантын орж ирж байгаа энэ хэсэг бол үлдээ тэнгэрийн доогуур үзүүртэй одоо модны дээгүүр гэдэг чинь ямар уран бүтээлийг шууд санагдуулж байгаа гэхээр Jenny болон хараалт. Гавана. Гаванагийн одоо хурдан хүлэг биш юу лээ? Жигүүртэн. Жигүүртэн гэдэг дуун дээр бол яг энэ үгийг хэлдэг багш. Та бүхэн жигүүртэн гэдэг дууг сонсоод үзээрэй. Сонгосон beat нь хийгүү стил имиж интервэгүү. Шүдний завсар сэкүү ёстой ганц газар гэхүү. Арын халхаа нэхүү хоёрын хооронд юм хум хийхүү. Хүн чанаргүй хушгүй хачин пизда нартай хайсгүй. Олсон ашгаа хуваач ертөнцийн товшоор тасгүй. Хангай нутгийн хүү би хадаг мөнгөн аяг сүү би. За, тэгэхээр энэ хараа энэ баахан хүмүүс урд байгаа шүү дээ. Одоо энэ дээр ингээ эхэлж байгаа. За, эндээс миний таньж байгаагаар хэн хэн байна гэхээр энэ ард нь UB Comedy-гийн Бата байсан. За, энэ Наан Young Moji харагдаж байна. За, тэгээ клипний дундуур гэж явж байгаа Limit King байна. <laughs> За, Limit King-ийг биш үү? Түрүүн би ингээд харахгүй юу бүр таньдаггүй. Тэгээ яасан бэ гэсэн чи Limit King ингээд сахлаа ургуулад аль аль Limit-ийн царайтай нэг байна уу? Come on. За, Limit King-ийн нэг ийм зураг олдог байхгүй юм. Тэгээ энэ зургийг ингээ харсан чинь мань хүн чинь бүр мангар их шивээс энэ толгойнхоо дээд хэсэг дээр хийлгэчихсэн юм байна. Дээрээс нь ингээд ийм энгийн харааны шил зүүгээд тэгээд энэ ч юм сахлаа ургуулчих. Тэгсэн чинь би бүр таньдаггүй яг Limit King мөн үү биш үү гэж бүр хараад байсан чинь мань хүн чинь илүү гоё нэг тийм гоё намтай нэг тийм гоё рэпер л харагдаад байна л да энэ дээр бол. Бүр улам нэг тийм gang руугаа ойртчихсон юм шиг те. За, ингэж явсаар гач Богигийн хэсэг бол бүр нэг угаасаа нэг тийм хүндлэмээр орж ирж байна. Тэгээд өөрийн нүдээр үз. Миний Улаанбаатарын ирнэ бол түгэн мөнгө ховн болж амар юм болж алдаа тооноо гээд дуусахыг би хийж хүчтэй зүйлсэд болж сэвтэ байгууга хэмээн худлаа истэ. Үнэн гэвэл бүгд мэднэ Монгол залуус юм байвал муу. Муу. Хүний мөсөө тэгээд албал бүр маш муу. Орчин цагийн оюун санаа. Байж юу лээ? Жи хүүхдийн дуу өстэй. Яавал муу муу тэгээд яавал бүр муу гэд. За, нэг хүүхдийн саяны яриац хүүхдийн дуугаа оллоо. Сайн уу муу юу аль нь вэ хөө гэдэг яг тэр шиг сонсогдлоо заяа. Аяя тэр түмэн авирн ихтэй итгэхээр бүр ч муу анхаар засаж авахгүй бол тэр л хүүхэд маш муу. Энэ бол миний хүү. Энэ бол миний хүү. East side, East side, South side, West side, East side. За, ингээд манай даа хүрээнийхэн ямар ч байсан нэг өөрийн тасархай дуутай боллоо. За, энэ дууг бол бас олон жил бас сонсох байхаа те. Бид хүн ч бас нэг юм хипхопын нэг гоё гоё дуунуудыг бол одоо бүр хэдэн жилээр нь сонсдог. За, хүүд гэдэг дууг бол одоо хүртэл сонсоод явж байгаа залуучууд бол байгаа л байх. За, тэгээд өнөөдрийн reaction party энэ хүрээд өндөрлөж байна. Үнэхээр гурван одоо сонирхолтой, үнэхээр гоё хослолыг харуулж чадсан энэ да хүрээ. Гинжин, Desant, Богийн дээр байлаа. За, та бүхэн лайк дараад subscribe хийхээ битгий мартаарай. Тэгээд Free Thinking Reaction Party болон бусад бичлэгүүдтэйгээ хамт байгаарай гэж хүсье. Энэ да хүрээ байлаа. North side, south side, west side, east side, north side, south side, west side, east side. Үлдээ тэнгэрийн доогуур үзүүртэй модны дээгүүр.